За сайн бацхан уу шинэ подкастнда тавтамаар л ингээд өнөөдрийнхөө Америкийн ихтэй сургуулиуд хэрхэн илсэх вэ гэдэг эпизод 2005 бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За ингээд өнөөдрийнхөө сэдвэр битэр дан common app-ийг ярих байгаа. Тэгээд яг юу ярих вэ? За өнөөдөр common app-ийг яаж ашиглах вэ? Шинэ аккаунт нээх, яаж мэдээлэл бүгдийг хийх вэ? Бүх талынхан талаар нээх байгаа өнөөдөр. Тэгвэл шууд сэдвтэд орцгох уу та? За тийм. За одоо хоёулаа эхлээд comnap.org гэдэг вебсайтаа оруулаад орон. За тэгэхээр ингээд вебсайт гарч ирж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол comnap-ийн давуу тал юу вэ? За comnap-ийн давуу тал маань Америкийн бараг ихэнхтэй сургуулиуд нэг вебсайтад багтсан бөгөөд анкета нэг доор олон сургуулиуд руу явах боломжтой одоо амарчилсан байгаа. Тэгээд тэр нь хамгийн том давуу тал нь байна. За тэгээд мэдээж шинэ хүмүүс бол аккаунт шинээр нэг хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр анх ихтэй сургуульд орох жоо first year student гэдэг хувийн мэдээлэл. За тэгээд мэдээж мэйл хаягаас эхлээд хувийн мэдээллээ оруулна. Тэгээд энэ үнэн зөв байх ёстой. За тэгээд бүх юм бүглөөд бүглснийхээ дараа яг нөгөө хаана амьдардаг байжсан бүглэх ёстой байгаа. За тэгээд мэдээж бүгд Монголд байгаа. Тийм Монгол Улаанбаатар одоо байгаа хот. Тэгээд гудамжны нэр гих мэтэн мэдээлэлүүдээ оруулна. Ерөнхийдөө common app маань яг хүн гэр бүл гэж ерөнхийдөө бол маш олон мэдээллийг шаарддаг. Нилийн цаг ордог. Тэгэхээр бүглэхэд бол нилийн ихтгэн цагаар төлөвлөсөн байх хэрэгтэй байх тийм. За. Ингээд аккаунт маань шинээр нэгтлээ. За бид тэр цэцгэ гэдэг нэр дээр нэсэн. Тэгэхээр welcome цэцгэ гэд гарч ирж байна. За тэгээд дээдлт байгаа 5 төвчлөр байгаа. My college is common app. College search, тэгээ financial aid research. Тийм байна. Common app дээр бол хувийн мэдээллүүд орох юм байна. College search дээр сургуулаа хайм тийм үү? Тэгээд бид зөв ихлэх college search-ийг авч үзсэн баа. За тэгэхээр college search дээр маш олон нөгөө filter тавиад яг хүссэн сургуулиудаа олох боломжтой. Тэгээд за бид хоёр жишээлбэл улсаар нь Berkeley-ийн сургууль чинь Тэгэхээр бид хоёр бас Америкийн мужаар нь Калифорни гэж шүүлчлээ тийм ээ. 20 оны намар ихлэх суулуу. За тэгээд ер нь бол маш олон фильтр байгаа. За тэгээд өөрөө хүснээр фильтрээ сонгоод за тэгээд маш олон суулуудаас фильтртэйд гаргаад ирж болно. За тэгээд 45 сургууль гарч ирлээ. За тэгээд магаа. За тэгээд харж агаад энэ артлих нь 3 ингээд юм төвчлөр төр тахаар яг л өмнөх дээр дахаар илүү их мэдээлэл авах боломжууд их ч олох юм байлээ. Тэгээд college information гэдэг юм мэдээллүүд байгаа. За тэгээд бид хоёр мэдээлэлээр нь add college гэх юм бол тэгээд нөгөө сургууль орчиж байгаа тийм ээ сонгочиж байгаа. Нэмэлт тэмдэгтэй юм дараа. За тэгээд одоо л бид хоёр тийм хотоор нь сонгож байгаа. За хаана вэ? New York гэх. За New York. За New York байдаг сургууль NYU хоёлаа хай. NYU New York University. За энэ уртлынхан тэмдэг дээр сонгохоор college list чинь шууд очиж байгаа. Тэгэхээр my colleges гэдэг дээр сонгосон сургуулиуд нь шууд ороод байна тийм ээ. List олон ороод ирнэ. За. Тэгээ сургуулиуд дээрээ дарахаар энэ сургуулиуд эн чинь бүх мэдээлэл гараад ирнэ. Application deadline. Урагч дуусах хугацаа байна. Тэгээд бусад мэдээллүүд. За тэгээд нөгөө хурамч $70 байд юм байна. За, SAT шаардах үгүй. Ям тодорхойлох цахаа гэх мэт юм. Өөдөч яа юу өгсөж байгаа вэ гэдэг чинь харуулна. Тэгээд questions хэсэг нэлийн чухал тийм ээ. Questions гэдэг маань уул суулж яг ингээд өөр өөрсдийн тусгай асуултуудтай байдаг. Тэгээд энийг бас маш сайн ягтлж хараад бүлэгстэй шүү. Ин линкс гэдэг дээр бас нөгөө суулын талаар илүү мэдээлэл авах боломж юу гэдэг юм бэлээ. За тэгээд энэ дээр болохоор нөгөө энэ сургуулиуд нэмэлт асуулт асууж ийм үгүй гэдэг нь харагдана. За тэгээд энэ мэдээллүүдийг мэдээж оруулах хэрэгтэй. За. FERPA нөгөө нэг recommendation ашиггүй гэдэг баталгааны үсэг зурдаг. Тэ мэ? За.
За ингээд бид хоёр яхаа common app бүглэгөө агуулчихсан байгаа гэж байна. За common app profile system бүлж хэлцгээ. Тэгээ бид хоёр хамгийн нөгөө асуудалтай хэцүү хэсгүүдийг нь дэлгэрүүлээд явъя тийм үү? За тэгээд languages гэж ярьдаг хэлнүүдээ ингээд бичэн аль улсын иргэншилтэй вэ гэдгийг бичэн. Яг уу бас Америкийн иргэншилтэй монголчууд байдаг шүү дээ. Тэгэхээр тийм байвал мэдээж US citizen гэж бичнэ. За тэгээд монгол иргэншилтэй бол Америкт бол ихэвчлэн F1 student visa гэхэд автдаг. Тэрийг сонгох хэрэгтэй байна. За fee waiver гэдэг нь нөгөө нэг хурамчас зүйлүүд ч байгаа гэсэн үг шүү дээ. За тэгэхээр yes гэд сонголтууд гарч ирнэ тий. Хувийн чанартай. Тэгээд бид нарт бол хамгийн сүүлийнх нь бол боломжтой байдаг. За. За дараагийн гэр бүлийн мэдээлэл. За. Одоо тэгэхээр энэ хувийн мэдээлэл чинь байна. Гэрлсэн үү, single үү гэдгийг оруулах. За parent нэг гэдэг нь болохоор аав юм уу ээжийнхээ нэг нь оруулна. За parent 2 гэдгээр оруулаа. Тэгээд sibling гэдэг дээр болохоор ах эгч дүүсээ оруулна. Тэ? За боловсрол. За энэ дээр одоо бүгдээрээ суулгынхаа талаар бичих хэрэгтэй байгаа. За тэгээд fine school гэд одоо хайлтаа ашиглаад сургуулийнхаа нэрээр хайж болно. Гэхдээ яг нь Монгол сургуулиуд бас заримдаа гарч ирэхгүй байдаг учраас та нарыг өөрсдөө мэдээлэл оруулах шаардлагатай ах шүү. Тэгээд нэрийн тэгээд за хизээ тэр сургуультай анх эхэлж орсон бэ гэдэг мэдээлэл оруулаад тэгээд boarding school үгүй гэдэгт нь хариулаад тэгээд ерөнхийдөө хизээ төгсхийн эсвэл хизээ төгссөн гэдэг мэдээллүүдээ оруулаад энэ нэг counselor-ийн мэдээлэл оруулах юм байна. За тэгээд өмнө шилжижсэн нэгэс дээр сургууль сурчсан бол тэр мэдээлэлээс оруулна. Тэгээд шалтгаан өгсдөө байдаг яагаад шилжсэн бэ гэдэг юм талаа. За одоо ингээд дүнгийн талаар чи одоо төгсөлтийнхөө хэд чагсдвэ гэдэг талаар байна. За тэгээд graduating class size болохоор энэ төгсөлт нь чи хэд хүүхэд байгаа. Одоо class rank гэдэгт тэр хүүхдүүдээс чи хэдэд яг чагсж байгаа. Тэрийг бол counselor-аас асуух ёстой. Эсвэл сургуулийн менежер. За тэгээд GPA scale гэдэг дээр нь болохоор Монгол сургууль бол ихэнхдээ 100-аас нөгөө химждэг шүү дээ. Гэхдээ яг хаа 4 GPA 4 гэж яадаг бас сургууль байдаг. Тэрийг анхаараарай. За одоо энэ дээр бол энэ жил авсан бүх хичээлүүдээ дуудах хэрэгтэй байгаа. За тэгээд энэ бүх мэдээллүүдээ оруулна. Яг ямар төвшингийн бас хичээлээ гэдэг нь оруулна. За. Honors нөгөө нэг гавья шагналуудаа дуудах хэсэгтэй. За. Эд дүүр ангида ямар шагнал авсан бэ гэдэг энэ дээр бол биччихнэ. За, үүний дараа за community based organization гэдэг бол бараг Монгол нийтийн дэлгэрээгөө. The future plans. Future plans гэдэг маань одоо мэрэгжил тэгээд ямар бас төвшингийн нөгөө зэрэг авмаар байна гэдэгтэй хамаарна. За одоо шалгалтууд SAT TOEFL. Тийм. За тэгээ энэ дээр бүх өгсөн шалтуудаа ингээд сонгочихно. Тэгээ за TOEFL, IELTS гэх бүгдээрээ байгаа. Энэ дээр нь болохоор одоо NO гэд Монгол бас ийм систем байхгүй. За одоо сонгосон нөгөө шалтуудаас чи хамаарат ингээд хэдэн удаа өгсөн tie. Тийм, нэг нэгээр асуу. За тэгээ өгчсэн тоо хэд авсан, хэзээ өгсөн гэд энэ мэдээлэлүүд оруулаа. SAT subject test. За тэгээ энэ бүгдсэн ч гэсэн бас дараа нөгөө сургуулиуд руугаа яг албан ёсны байдлаар явуулчихдаг байдаг шүү дээ, тий. За энэ activities гэдэг маань нөгөө хичээл болон хичээлийн гадуур хийдэг ажлууд байгаа. За тэгээ харж ажлан энэ нөгөө ямар төрлийнхөө гэдэг нь маш олон төрөл байгаа. За тэгээд энэ ямар байр суурьтэй ажиллаж ирсэн тий. Тэгээ энийхээ талаар нэг жоохон дэлгэр өнгөө яагаад хэд хэд төрлийн ангиудад оролцсон, хизээ хийсэн, хэдэн цаг хийсэн, хэдэн 7 өнөө хийсэн гэдэг нь маш жоохон нарийн хэвчлэн тий. За тэгээд 10 ийм активити оруулж болох юм шүү. За.
За одоо нөгөө personal essay, personal statement гарч ирж байна. Арай. За энэ дээр нь мэдээж сургууль нь required байна уу? Not required байна. Тэгэхээр сургууль нь required байгаа шүү дээ мэдээж. За тэгээд энд болохоор энэ жил төгсөн юмнууд байна. За 650 үг maximum байгаа. Тэгээд за сургуулиуд нь болохоор 250-аас доош хүлээж авахгүй гэж заасан хэлсэн байна. Тэгээд за тэгээд 6 сэдвүүд байна. Тэгээд хамгийн сүүлчих нь болохоор өөрийн сонгосон сэдвэрийг бичиж болно гинэ. За ингээд бас юм жил болгон өөрчлөгддөг энэ сэдвүүд комнатын сэдвүүд. За тэгээд энэ дээр doc дээр ч юм уу word дээр хийгээд тэгээд copy-paste юм уу. За үүний дараа за энэ дэн болохоор нөгөө бас хэмтэрэг үлдчихсэн. Тийм үлдчихсэн үгүй гэдэг мэдээлэл. Тэгээд мэдээж өөртөө ингээд сонгороо. Нэг юм айлын сонгох. Энд дэр бол өмж байх хэрэгтэй шүү. Жийлийн сонгох. Нөө. За, юу болж таарсан? Окей. За, additional information. За, additional information гэдэг бол мэдээж нөгөө дахиад нэг эссе бичих хэсэг биш шүү. Энэ бол зүгээр л яг амжилт чинь тохирсон. Тохиолжсон special circumstances байх хэрэгтэй. Тэр нь анхаараарай. За, course and grades гэдэг нь болохоор ер нь сургуулиуд шаарддаг. Бид хоёрын туршлагаас бол бид хоёр нийт сургууль шаарддаг. Тэгэхээр бас бид бас яг шаарддаг сургуулиудыг сайн мэдэхгүй юм байна. Гэхдээ шаардахгүй байх. Тэгэхээр энэ төлөө санаа зов шаардлахгүй. За. За, ингээ ер нь бол ком напа бүгэлчин, ком напа бүгэлтэхэ дараа my college сүүгээр ороод сургуулийнхаа нөгөө хэрэгтэй мэдээллийг бүлэх ёстой. За тэгээд мэдээж common app-ийг бид хоёр өмнө хэрэглэсэнчлэн эртнээс бүлсэн дээр яг л маш их цаг хугацаа шаарддаг, маш нарийн мэдээлэл бас шаарддаг учраас цэгний талаар судлах ёстой. Тэг үн зөв бичих ёстой. Тэгэл мэдээж нөгөө төгсөлтөнд чи хідүүхт байгаа, хідэж чагсдаг гих мэтийн бас мэдээллүүдээ каунслерс тийм каунслер суултын менежерээс нөх хүсэлт гаргаад авах хэрэгтэй гэдэг учраас тэрийг бас бодорой. За ингээд өөр нэмж хэлэх юм. Аа тийм тэгээ нөгөө хоёлаа ярьжсэн шүү дээ. Суул хэдэн суул руу аплай хийх вэ? Хаа тэр бол явуулах вэ гэдэг. Тэрний талаар хоёлаа дэлгэрүүлээд яаж явах ярьж. За тэгэхээр мэдээж хитрхи баг буюу нэг 5 хавтас сугуул аплай юм болвол нөгөө сугуул руу орох магадлал нь болд нь штэ. Харин хитрхи их рүү явуулчвал нөгөө бас нэмэлт эсээ ачааллаа дэлхий болж байгаа. Тэр ачааллаа дэлхий магадлалтай. Яг эртнээс бэлтжилсүүл хүссэн сугуулуудаа авуулж болно. Гэхдээ бас цаг хугацааны асуудалс болоод шидэрээ. Ер нь бол хүмүүс нэг 10-аас 11, 12 хавцаа бол яг бол тохиромжтой гэж үздэг. За тэгээд бас нөгөө was a common app чинь хамгийн максимум 20 сургууль байгаа шүү дээ тийм. Тэр лимитэндээ хүргэсэн ч болон эсвэл за ямар ч байсан миний хувьд зөвлөхөд бол сургуулаа яаж сонгох вэ гэхлээр яг орохыг хүссэн мөрөөдлийн буюу 3 сургуулийг сонгоод түүний дараа мөрөөдлийн сургуулаа сонгосныхаа дараа ийшээ бол орчих магадлалтай боломжтой гэж бодсон бас 4-5 сургууль тэгсний дараа backup сургууль тийм ээ. Backup сургууль гэдэг нь болохоор за би ерөнхийдөө бол ийшээ орчих юм байна. Гэтэе юмыг яаж мэдхүү апплайт чи гэж бодсон бас нэг 3-4 сургууль. Тэгэхээр ингээд нэг 3-3-3-4-4-3 ч юм уу мэдхгүй нэг иймэрхүү нэг юм 3 үе шаттай ингэж сургуулаа сонгож апплайдах бол нэлийн чухал юм шиг санагдсан. Тэгээ ABC plan гэсэн үг шүү дээ. Аха яг зөв. За тэгээд тэр бол бид хоёрын зөвлөгөө байлаа. За. За тэгээд мэдээж асуух асуулт байвал бид хоёрын хувийн холбоосоор холбогдоод асууж болно шүү. Эсвэл коммент хийж үлдээж болно. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Зяа.